Сайн цаг үзэгчдээ бид үзэгчдээ хүн монголчууд ярилцлагын ээлж дугаарыг хүргэж байна. За манай өнөөдрийн зочид улсын хурлын гишүүн асан хуульч Сүхбаатар. Тэнд дараа мэндийг хүргэе. За, нараа мэндийг. За, тэгэхээр үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудлыг яг нийгэм даяар ид ярьж байна л да. Тэгээ энэ дээр бол бас олон талын байр сууриуд гарч ирж байгаа шиг байна. Олон анхаарал татсан асуудлууд ч байх шиг байна. Тэгэхээр хамгийн түрүүнд энэ танаас асуухыг хүссэн зүйл болохоор энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг яг энэ цаг үед зайлшгүй хийх ямар шаардлага байна гэж та одоо хуульчийн хувьд дүгнэх вэ? Эндээс эхэл. Тэгэхээр өмнө нь бол олон тал хэлж байсан. 2008-12 оны парламентын үед их хурлын дараа Дембэл дараа маань 2011 оны 1 сарын 13-нд үндсэн хуулийн өдрийг тэмдэглэж байхдаа бол их хурлын дараагийн захирамж гаргаж их өргөн хүрээний бүрэлдэхүүнтэйгээр ажлын хэсгийг үндсэн хуульд нэмэлтүүлж оруулах эсхийг судлах ажлын хэсгийг байгуул би ахлагчаар нь ажилласан. Тухайн төрийн байгуулалтын 2003 онд дараа байсан. Тэгээ энэ дээр бол улс төрийн нийгмийн эдийн засгийн ийм шаардлага байгааг бол бид нар бол эсвэл хугацаанд одоо хэдэн сар ажилласан, хагас жил ажиллаж байгаад ингэж үзсэн байна. Тэр үед бол яг сонгууль тухайн үед сонгуулийн шинэ хууль тогтолцооны асуудлыг бас одоо манай байнгын ороо би өөрөө санаачлагч бас хариуцчихсан учраас нүсэр хоёр ажил зэрэг явсан. Тэгээ сонгуулийн хууль руугаа бас нэлээд хүч хайсан учраас цаг хугацаанд шахагдаад үндсэн хуулийн асуудал чинь 11 оноос эхлээд үйл тишээ орж ирэх шахагдсан учраас тухайн үед бол 40,000 оны хүрээнд хийсэн тандан судалтаа мөн одоо судалгааны бусад ажлуудаа бол нэгтгээд ингээд цаг хугацааны үед бол одоо нөөц улам шахагдаа дараачийн парламент үлдээж байгаа мэдэгдээд ингээд сонгуулийн шинэ хууль тогтолцоогоо баталгуулах ажилд ороод ингээд явсан байгаа. За энийг залгуулод бол Батбаяр гишүүн нарын дараагийн парламент одоо 3 дахь парламент яг ингээд сайхан дараалаад ингээд явж байгаа. Ингээд 10 жил сая хурлын дарга бас хэлсэн 3 парламент дараалж 10 жил яг энэ тасралтгүй ч өмнөө санаачлууд гарч ирсэн. 2000 онд нөгөө 7 өрчлөлтийн асуудал 99 оны те 99 онд өчнгүү болоод 2000 онд тэрийгээ бас дахиж нэг барьж ингээд шийдсэн. Энэ хугацаанд бол янз бүрийн санаачлууд гарч ирсэн ч гэсэн саяны 3 парламент бол яг төрийн бодлогоор нэгдсэн ажлын хэсгийн хүрээнд нэг жимээр ингээд авчиод тэгээд одоо саяны энэ ажлын хэсгийн оруулж ирж байгаа нэмэлт өөрчлөлтийн төсөл бол үндсэн нэмэлт өөрчлөлт журмын тухай хуулийн дагуу орж ирж байгаа. Одоо яагаад ингэж их хилцэгтэй сүрхий яриаддаг энэ үгээр бид нэр бас 2010 онд энэ улсын хурлын төрийн байгуулалтын байнгын дараагаар нэг төвчнөр манай ажилласан. Нэг төвчнөр дараа тухайн үед ажиллаж байгаа манай байнгын хорон дээр бид нар бол ер нь үндсэн хуулийн цааш нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг ярихын тулд урд нь ингэж тусгайлсан дэггүй тэгээ хилцүүлэг хийхгүй огцсон батлагдсан нийгмийн шүүмж тасрахгүйсэн байлиг харгалцаад хоогийн одоо үндсүүлийг их баригч байсан чим тагснаар мэрэгжлийн бага ажлын хэсэг ажилуулад мэрэгжлийн хөлчтэй ажиллаад ингээд төсөл бэлэн болгоод ингээд тухайн үед бол бүлгийн дарга байсан Арцны бүлгийн дарга бас цайхан бэлэг нэг төвшин дарга би бусад одоо гишүүд байгаа бид нар үл энэ нэмэлт өөрчлөлт оруулж байгаа тухайн хуулийг баталсан юм. Ингэснээр сая тэнд бол бидний баримтласан юм бол үндсэн хуулийн амин чухал заалтуудыг одоо хөндөхгүй байх. За мөн одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт журмаас гадуур үндсэн хуульд аливаа хийх өөрчлөлт бол төрийн мэдлийг гуйл бусаар авах үндсэн хуулийн байгуулт халтах халтсан юм хэрэг явуул болно гэж ингэж зааж Монгол Улсын үндсэн хуульд байгуултыг хамгаалах ийм юм хийж хилцүүлэх хоорондын зай олон нийтэд зөвшөлдсөх нийгэмтэйгээ нийгмийн гэрээ хийх тэр агуулгуудыг тусгасан учраас өнөөдөр ингэж асуудал явж байгаа. Энэ удаагийн парламент нэг нам дангаараа авсан гэдгийг шүүмжилж ярьж байна. Суртахууны ирэхгүй гэж байгаа боловч үндсэн хуулийн эрхцэн үүднээс үндсэн хуулийн агуулгатлаас бол үндсэн хуульд өөрчлөлт оруулах олох сонгуульд орохдоо ч гэсэн Монгол Ардын нам бол үндсэн хуульд ард нийтийн одоо асуудлыг асууж байгаа өөрчлөлт оруулна гэдгээ амлаж ярьж орсон юм байна. Тэдний сонгогчид дэмжсэн учраас 65 судалтаа болсон. Одоо 64 байгаа. Тэр үндсэн хууль дангаараа өөрчлөлт оруулах юм боломжийг эдэлсэн, олж авсан байгаа эдэлж байгаа. За үүнийгээ бол яг бүлгийн төвшөндөө одоо үрдсэн байдлаар ярьсан асуудал бол олон нийт яг ингээ хилцүүлгийн хоёр дахь хилцүүлгтэр орж явж байгаад яг одоо ард нийтээр эцэслэн шийдвүүлэх үү өөрсдөө шийдээд явах үүтэй шийдэх юм бил. За миний одоо байр суурь бол ард нийтийн санал асуулгаар асуудал шийдэгдэх юм бол монголчууд 45 оны тусгаар хөтөлбөрийн төлөө хийсэн санал асуулгаас хойшх шууд одоо санал бодлоо өөр асуудлыг шууд ардчлалын чинь өөрөө шийдэж байгаа ийм томоохон алхам болно. А ингийн тулд гэхдээ ард нийтийн санал асуулгаар шийдвүүлэх юм бол төсөл маань их чансаатай болох хэрэгтэй тийм ээ. Эхний хэлцүүлэг хийгдчихлээ. Хүмүүс анхаарал хандуулж байна. Сайн муугаа ярьж байна. Энэ юурээс буруудах юм байхгүй. Бүгд эрсдлээ бодох хэрэгтэй. Зарим хүмүүс косметик мисс засл хийж байгаа гэж. Үндсэн хуулинд косметик мисс засл гэж байдаг. Тас
туршлагад өөрчлөгдөх дагуулга өөрчлөгдөн. За энэ орж ирж байгаа энэ дотор ч нэг хэл найруулгын чанартай шинээр орж ирж байгаа эсвэл зөрчилтөө мөн төсөлт одоо өнөөгийнхөө үндсэн хуулийнхаа үндэс санаатаа зөрчилдсөн гэдэг ийм залтууд бол илэрхий байгаа зүйлүүд бол байна. А миний хувьд бол боловсруулалтын шатанд бол аль шатанд бол ажиллаагүй зүгээр сая эхний хэлэлцүүлэг хийсний дараах улсын хурлын байгуулсан ажлын дэд хэсэгт багтаж орж ирж байгаа. Тэгээ мэрэгжил арга зүйн талаас зөвлөгөөх энэ үднээс орж ирж байгаа учраас энэ одоо зөрчилттэй асуудлууд дээр өөрийнхөө одоо мэддэг чаддаг энэ туршлагынхаа хүрээнд бол зас сайжруулах зүйл нэлээм. Ялангуяа төслийн бол нутгийн удирдлагын хэсэг их эдрээд бүхтөө тодорхой томьёол шаардаж байна. За шүүхрэх мэдлэлээр ерөнхий хэвчээн зүгээс за мөн одоо шүүхрэх мэдлэл системд ажиллаж байгаа хүмүүсийн санаа бодлоос нэлээ өндөгдөх ийм байдалтай. За гүйцэтгэх мэдлийн хүрээнд бол засгийн газрын гишүүд одоо тодорхой тооны гишүүд, нэг хурлын гишүүн байж болно гэдэг нь одоо улс төрчд их хурлын гишүүдийн бас анхаарлыг татсан нөгөө сайд болох холилдох тэр асуудал ч юм уу яхаар улс төрчийн сонирхол бол явж ирлээ шүү дээ нөхөрсөн хугацаа. Энэ ч гэсэн одоо инерц нь байж дээ тийм ээ. Гэх мэт ингээд намын асуудал тусгагдаа төрийн жинхэнэ алба хяналж, хяналтын төр хороо тэгээд улсын хурл эрх мэдлээсээ бас төсвийн асуудал, томилгооны асуудал дээр бас тодорхой хэмжээнд ирэхэ сайн танах тухай асуудал байна. Эдгээр бол багтдсан байгаа. Тэгээ энэ бол их тийм цогц шинжтэй үр дагаврууд нь бол онлайн хийгээд, практик хувьд бол маш том гаргалгаа гарах шаардлагатай. Нутгийн удирдлагын хувьд ихэд бол том онлайн захур шаардаж байгаа байхгүй бүгд дэдэн залт өөрчилж байгаа асуудал биш. Ер нь яг таны хэлснээр үнэхээр энэ удаад үндсэн хуулийн одоо энэ орж ирсэн төслөөр бол яг энэ чигээр ингээ батлах юм бол нэлээд том хэмжээний өөрчлөлтүүд орохоор л байна л да. Парламент үйл ажиллагаа гүйцэтгэх засаглал, ерөнхийлөг шүүх засаглал гэх мэтэр орон нутгийн хурлын удирдлага байгуулга гэдэг. Тэгэхээр тухайлбал одоо улсын хурлын үйл ажиллагааг сайжруулахад энд одоо төсөл дээр тусгагдсан зүйл залтуудаас хамгийн чухал нь тайлгийг гэж онцлох бай. Улсын хурлын үйл ажиллагааны хувьд бол би тэр засгийн газрын зөвшөөрлөгөөр одоо засгийн газрын улсын төсөв өргөн барилдаа шүү дээ. Тэр төсвийн төслийг улсын хурл хэлэлцэх явцдаа засгийн газрын зөвшөөрлөгөөр зарлага нэмэгдүүлж болохгүй гэдэг утгаа гаргахтай залт бол их чухал. Ягаад гэвэл одоо манай 76 гишүүд ч юм уу 76 жижиг төргийг аж бүр аймгаа битэл жижиг тойрогтсон тэр байдлаар одоо асуудлыг шийдэх гэж ирдэг. Энд чинь шүүмжлэл бол өмнө гарсан шүү дээ. Манай одоо өнөөгийн улсын хурлын гишүүд бол нэг жасын нерв шиг одоо нэг дөрөв дугуй өгдөг шийдвэрлэх гэж Улаанбаатарт ирсэн хүмүүс болж байна. Тэгээ тал дугууны зарчимтай буцдаг. Эсвэл зарим нэг цөөн хэдэн гишүүд нь бол элдв арга сам хайж байгаа гэнгээд тухайн тойргийнхоо энд илүү хөрөнгө оруулдаг нэгдсэн хөгжлийн бодлого захирагд байгаа тэгвэл хилцүүлгийн явц донд өөрөө санал гаргаад олноор одоо дэмжиж конопор шийдчихдэг учраас тэр энэ улс орнуудын хувьд бол жишээлбэл Британи гэдэг их мэтэй улс орнууд бол сангийн сайдын зөвшөөрлөгөөр ингэж одоо парламентын гишүүд ангараа санал гаргаад хийж болдог. Яг тэгвэл засгийн газрын төсөв гэдэг бол засгийн газрын мөрөө хөтөлбөр бодлого явж ийж суудсан юм шүү дээ. Тэр нь одоо анхнаас нь батлаад дэмжигдсэн байдаг. Засгийн газрын тэр үл хайцсангуу төлөвлөгөөтэй судалгаатай бодлогын төлөө хариуцлах хүлээж авч байгаа учраас тэр нь эвдрэхч болохгүй зам зуураа. Тухайн улс орны парламентууд бол засгийн газрын бодлогыг цаашаах эс бүгөөс дэмжихгүй байх гэж асуудал тавьдаг. Түүнээс улбаалаад ерөнхий сайд хариуцлах хүлээж засгийн газар огцрох үр дагаврууд үүснэ. Тэгэхээр манад бол тийм бодлогын асуудлууд тавигдчих учраас энд нэг ууж өгсөн юм нь бол төсөвтэй холбоотой асуудал дээр улсын хурлын одоо тодорхой гишүүдийн нэлээд гишүүдтэй зөрчил үүсэх юм бол механизм нэг оруулж өгсөн байлээ гүйцэтгэл болоогүй ч гэсэн ерөнхий сайд өөрөө ихтгэл үзүүлэх тухай асуудлыг тодорхой одоо юм хөндөгдсөн бодлогын зөрөлдөнтэй асуудлыг одоо холбоотой засгийн газарт итгэж ийн үгүй гэдэг асуудлаа хурлын төсвийн хэлцүүлгийн явцтай явж тавьж болохоор ингэж хэлсэн баг. Гэхдээ энэ томьёолын хувьд алдаатай юм байна лээ. Тэрний юу гэхээр зарлагын шин нэр төрөл үүсгэж зарлага нэмэгдүүлэхгүй гэж. Тэгэхэр чинь ер нь бол манай энэ гишүүдийн чинь би одоо гишүүн байсан хүн зарлагын тэр дотор нь үгүй тэр зарлагын нэр төрөл үүсэхгүйгээр тэр дотор нь зарлагын хэмжээг нэмдэг байхгүй гол нь. Тэр чинь хөрөнгө оруулалт гэсэн хэсэг дээр байлаа гэхдээ тэр дотор чинь зарлагын өөр хэсэг үүсэхгүйгээр л хийж штэ. Тэгэхээр тэрэн дээр үүшээ дахиад нэг уут гаргах гэдэг юм уу. Иймэрхүү нэр томьёон дээр ингээд алдаатай энэ үнцэн үйлвэл ердийн хууль шиг зөрөгтэй гэж болдгоо идэлтэй. Ердийн үйлийг бол засдаг тийм ээ. Манайхан ч одоо цохорлол өгдөг шүү. Нэг баталчаад эдэн өнгийн дараа. А үнцэн үйл нь тийм боломж байхгүй. Тэгэхээр маш хэрсэлтэй. Ягаад гэвэл би тэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт ажлын хэсгийг ахлахчаар ажиллаж байхдаа бол эхний үед бол мэдээж одоо бас залууч байсан байна. А тэгээд өртөө хуулийн олон хуулийн дээр ажиллаж байсан тэр туршлагатай бодод бас онлайн тэр талаад бодолцоод судлаачтайгаа ингэ шийдэж болно гэсэн. Тэгсэн энэ бол тийм хууль биш юм байна л.
яг ингээд тулаад үзэхээр энэний цаана бол үр дагавар нь салаалаа тооцох боломжгүй. Тэгээ энэ дээр олон улсын экспертүүдийн зөвлөхүүдийн үндсэн хуулийн боловсруулалтыг аргацсан зөвлөмжүүдийг бол үзэж ирсэн. Үндсэн хуульд нэг амьсгаар олон өөрчлөлт хийхийг бол маш эрсдэлтэй тооцдог. Ягаад нийгмийн суурь үндэс нөлөөлдөг. Өөрөстэй одоо мэдээж хүмүүс чинь сайн сайхан болгоно шин. Гэхдээ одоо тооц гарахгүй шүү дээ. Тий, нэг үгнээс болоод тайлбарууд нь салаалаад өөр бусд хуулиар өөрөөр яаж явуудах юм тийм ээ. Тийм учраас бол цөөн тооны өөрчлөлт хийх ёстой гэдэг үднээс нь бол өнг хандчихсан учраас тухайн үедээ би хот тосхны асуудлыг тодорхойлт өгөх, өөрийн одоо чиг үүрэгтэй, өөрийн хандчихуудтай, өөрийн төсөвтэй, өөрийн хэлбэрийн газартаа хот тосхон байна гэж жишээлбэл ингэж өгсөнөр бол засаг захиргааны төлөвлөсгийн нэгжтэй давхцсан ч бай, давхцаагүй ч бай, хот тосхон бол анилаад явах. Тэр тодорхойлтын үл шил хийж өгч өгчээсэн. А мөн одооний энэ төсөлд байгаа зарим заалтуудыг хийж өгөөд ингээ үндсэндээ нэг 4-5 одоо үндсэн шийдлээр анхаарсан байхгүй юу? А одоо энд бол тогтолцоо хөндсөн ийм асуудал байна. Зүгээр энд бас нэг онцлж хэлмээр юм нь бол улсын хурл ер нь сайн төр, сайн нам гэдэг бол ээлтэй, эвэлтэй, иргэдтэй нам гэдэг бол их мэдлээ танахыг хэлдэг байхгүй юу? Тэгэхээр улсын хурл энэ удаагийн би улсын хурлын санаачлалыг бол их зөргөттэй ажлын хэсгийн улсууд судлаачд байна. Дээр нь одоо шинэ улсын хурлын дараа бас анхаарал тавьсан байна. Юу гэхээр улсын хурл эрх мэдлээсээ татгалзъя гэж. Ер нь энэ шинтгэл шийдлийг дуртай хүмүүсийн хамгийн гол юм бол ярих дуртай боловч хамгийн гол юм бол эцсийн үндэ өөрсдөө байгаа давуу тал боломж эрх мэдлээ хязгаарлалж чадчихна гэдгээр энэ ардчлалыг чинь гол юм хэмжигдэв. Би энэ үднээс нь төслийг харахаар зэрэг улсын хурл маань үнэлэхүй эрх мэдлээ эзэмшдэг энэ шүүмжлээс гарах маш томоохон алхмуудыг бас хийчүүдээ засгийн газрын гишүүдийг томилохгүй байж ерөнхий сайдын энэ эрхийг давуу эдлүүлэх боломж өгч өөрөө хэрэгээ хасж байна. Төсвийн асуудал дээр төсөв батлах эрхээ бол улсын хурл алдчихлаа гэдэг юм бас шүүмжил ирж байгаа. Энэ бол тийм биш. Энэ бол харин засгийн газар оруулжсэн бодлогыг эвдэхгүй гэхдээ тэр төсвийг дэмжих дэмжихгүй илэрхийлэх тэр асуудал дээр бол хийж өгч байгаа нь бол улсын хурл задгаа замбраагүй одоо хилцэх тэр их мэдлээ ингэж хязгаарласнаар цэгцтэй болж байгаа. Улсын хурл засгийн газрын харилцаа. Энээс хүмүүс юу хочих юм бэ гэж энэ одоо улсын хурл засгийн газар одоо энэ шүүх эн нам ам илдүү юм гэдэг яг иргэдэд наач очих юм уу гэж. Иргэдэд бол нэгдүгээр жишээл шүүх мэдлийн хүрээнд хийсэн төслийн өөрчлөлтийг хийх юм бол цаацнаа шүүхийн асуудал тэр эрх мэдэл томилгоо хариуцлагын систем зөв болох юм бол шударгасны үйлчилгээ иргэдэд очно. Их хурл засгийн газрын харилцаанд дэр ингэх юм бол эрх мэдлийн бөөгнөл их хурл засгийн газрын гишүүд холилдоод их хурл засгийн газрын үлээ бүтээн сулардаг байдлаар арилгахаас гадна улсын хурл төсвийн асуудлуудад нэр төр нэгдсэн хөгжлийн бодлого захирагдсан хөрөнгө оруулалт төсөв хийгээд ирэхээр зэрэг яг чухамхүү тухайн нутаг орн эсвэл бүс нутаг тухайн улс орны хэрэгтэй газар тэр зүйл нь хуваарлагдана. Тэр хэмжээгээр одоо эдийн засаг хүмүүсийн ахуй амжиргаанд нөлөөлөх болцоо ус. Бид чинь бодлогогүй байна гэж яриад байгаа шүү. Тэгэхээр тэрийг юу гэж ярьдгүй хэлбэршүүлж бид нар одоо хуучин цагийнхаа 5 10 жилийн 20 жилийн төлөвлөгөөтэй. Энэ бол алсын арга байна. А гэхдээ явж явж эцээсдээ ч деталь нь саяны тэр улсын төсөв дээр яваад байгаа байхгүй. Эний чинь алдаад эвдээд байгааг байдлаа сахилах гэж. Ингэснээр юу хочих вэ гэхээр төрөний хэлд Монгол улсын иргэд хочих нөхцөл үүсгэн байна. Тэгээ энэ өөрчлөлтийн хувьд бол бас онцолж байгаа юм бол яг нь намын асуудал дээр анхаарах цаг болчиход байгаа. Улсын намууд бол одоо өнөөдөр хамгийн шүү. Манай энэ судлаачд эднэр сүүлийн үе зүгээр би их харсан юм дээр бол нөгөө талаас нь нэг харах юм анхаармаар харагдаад байна. Тэрний үүхээр засгийн газрын нас гэдэг нэг юм яриад байж тээ. Нэг нь байна. Тэр нь бол нэг тийм би бол тэрэнд анхаарлаа хандуулахаас илүүтэй түүний цаана байгаа зүйлийг харна. Эн чинь төр дээр нь янзлах гэдэг чинь нэг ямар нэгэн хэмжээгээр их хурл засгийн газрын тогтвортой байлгах төрийн хүч хөргүүлэл бай. Гэтэ үндсэн энэ тогтвортой байдлыг алдагдуулж байгаа их булг нь нам дээр байгаа хэрэг үү? Ягаад гэвэл өнөөдөр намын дарга нараа үсгэх юм бол инхээр дарга нэг 8 жил намын дарга хийсэн байдаг. Бусад намын дарга нь удаан хугацаанд намын хадгашаа. Эн чинь үгсүүгээр эрхөөрөгч намын хувьд бол ерөнхий сайдаас олж ирсэн гэдэг нь нам дээр л хилдэжсэн ажиллах байхгүй. Тэгэхэр чинь сая л зүгээр сүулт хин хөрсөх ерөнхий сайдын үед засгийн газар дээр солигдох одоо асуудлуудын дээр асуух. Ерөнхийдөө цаад шалтгаанууд нь бол дандаа нам дээр. Тэгээд нам чи өөрөө Монголд одоо нэг дахин цаастай бус болчиход байгаа. Дотоод хяналт байхгүй. Өөрийнх нь хяналт одоо сул. Иргэдийн хяналт байхгүй. Төрийн хяналт байхгүй. Байсан ч зарим нь хэлбэр орон нутгийн. Ингээд нам чи ингээ хаагаад иргэдэд хянагддгүү, төрдөө хянагддгүү, өөрийгөө ч дотроо ингээд дотоод арчлаа хангаж, намын дотоод сонгуулийн одоо маргаан гараад одоо саналын одоо хууль усаар янзлцсан байлаа гэдэг нь хантах газар байхгүй. Намын хяналтын байгуултаа хантахаар магадгүй намын дарга эрхшээлтэйг намын хяналтын байгуулт чимээгүй байх юм бол шүүхэд авч хилцэхгүйгээд улсын намын тухай хуулинд заац. Монголын үндсэн хуульд бол шүүхэд авч хилцэхгүй байх ямар ч одоо
тийм маргаан байхгүй. Хэрэг маргааны зөвхөн Монгол улсын шүүх мэтлийн үрээн шийдэх ёстой журмаар. Аа. Энэ нэмэлт өөрчлөлт дотроос улс төрийн намыг хариуцлагажуулах заалтууд орсон гэсэн шүү дээ. Тэр нь ямар? Яг хоёр талтай. Намын асуудал тусгаж байгаа юм бол би цаашаа нэмж байгаа. Гэхдээ дутагдaltaй заалт бол байна. Тэр нь бол улсын хэмжээнд иргэдийн одоо улс төрийн хүсэл зоригийг илэрхийлж улсын хэмжээнд одоо үйл ажиллагаа, нам үйл ажиллагаа. Тэгэхээр энд улсын хэмжээний гэдэг үг чинь нөгөө баг хороо, нөгөө сум бүх төвшөнд одоо нам нөгөө бүтц нэгжтэй байж төсөв хөрөнгөтэй ингэж гишүүнчил нөгөө маш хөргөн үрэтэй байхыг шаардсан. Тэр үнэр өмнөртэй явчих улсын хэмжээнд. А зөвхөн би хэлэх гэж байгаа санааг нь бол ойлгож байгаа. Улсын төвшөнд өөрөө бил нам бол одоо сум баг хорооны нутгаар өдөрдөх ус зөнхөлдөг тэр орчинд одоо эзэгнэж зайлахгүй иргэд өөрөө өөрсдөө мэдж явдаг тэр сум баг хорооноос одоо ухарч гарах. Тэгээд аймаг нийслэл бүс нутаг улсын хэмжээнд бол том сонирхол төр бодлого боловсруулах, бодлого зангидах, бодлогоо явуулах тэр орон зай дээр гарч ирэх гэж байгаа санаа байна гэж талархаж хүлээж авч байгаа юм шүү дээ. Томьёол төр улсын хэмжээнд хий заагаад өчгөөр тэр нь бол буруутай авчиж байгаа. Энэ томьёолыг засах хэрэгтэй. Иргэдийн улс төрийн хүсэл зоригийг илэрхийлнэ гэдэгт нам бол ганцхан иргэдийн улс төрийн хүсэл зоригийг илэрхийлдэг байгууллага биш. Энэ бол улс төрийн хүсэл зоригийг бүрдүүлэх. Тэр гадаа гадны орнуудын тэр нөгөө нэр томьёогийн задлах юм бол энэ бол илэрхийлэх биш бүрдүүлэх гэж. Бүрдүүлэхэд одоо нөлөөлөх. Нэг одоо том хэрэгсэл нь бол улс төрийн нам. Тэгэхээр жишээлбэл онл арга зүйн талаас томьёолын хувьд бол энд нэг алдаа байгаа. Гэхдээ санаа нь бид нар үйлчээ тийм ээ. 1615 баг Монгол улсад 169 нийслэлийн хороос 17 орон нэмэгдсэн. 330 сум 21 аймаг нэг нийслэл тэгээд ийм нүсэр бүтцийг зөвхөн нэг нам одоо хоёр том нам гэхэд бүх бүтцтэй нэгжтэй биш. Энэ намыг тижиж тэтгэх авч явах гэдэг бол энэ бол авилгацсан нам. Дээр нь хяналтгүй байна гэдэг бол энэ хаалттай ялцсан орчны байж. Нэг л нам ялзраад хаалттай байгаа чинь өөрөө сонгуулийг бохор төрийг тунгалах ус болгоч. Тэгэхээр бид төрөө янзлал ингээд тэнд тавьад идэл нөгөө нам сугараад үлдчих болохгүй. Хамгийн их ундраг нь тэнд байгаа. Тэгэхээр энэ намын дотоод ард зохион байгуулалтанд ардчилсан зарчим, дотоод зохион байгуулалтанд ардсан зарчим нийцсэн байна. Хөрөнгө орлого одоо орлогын их сурвалж зарцуулт нийлд тод тайлагна. А тэгээд нам болвол төрөөс авах санхүүгийн дэмжлэг нь болвол болцол нь болвол тэр хууль эрх тоног заасан байгаа энэ зохион байгуулалт үйл ажиллагаа. Тэгэхээр санхүүгийн дэмжлэгийн асуудлыг хууль эрх тоног гэдэг болцлын бас заасан байна. Тэгэхээр болцлын юу юм бэ гэдгийг бол бид нар мэдээж бусад хуулиар хийнэ. Тэгэхээр энэ заалт бол гарцаагүй ороод ирснээр сая юу бий болж байгаа нөхөр намыг ууг нь бол одоо өнцөлийн цэц янагдах юм уу? А тийм болцоо үсэх гэсэн. Гэхдээ тэнд бол тусгагдаагүй. Ямар ч зарцсан зарчимд би бол нийцсэн байна гэдэг оруулаад өгөхөр Монгол улсын одоогийн шүүх авч хилцэхгүй тэр боломж чинь бол авч хилцэх боломжтой. Ягаад намын гишүүд өнөөдөр намынхаа дотоод болж байгаа хууль бус асуудлыг хэрэг маргааныг төрийн хяналтаар шийдүүлж чадахгүй байна. Иргэд өнөөдөр ягаад намын мэдээллийг одоо намын хөрөнгө хийд болж байгаа. Өнөөдөр Монгол улсад бол нам бол улсын хэмжээнд байгаа нийт төсөв хөрөнгөө бол зарлдаг. Аудитор шалгуулдаг. Тус тустай ингээ явчихдаг. Намын төв аппаратын хэмжээнд нэг аудит дөгөөд баталгаажуулал өнгөрөөд иргэдж мэдээл авах. Гэх мэт энэ асууд руу цаашаа урсаж орох том боломжийг бол энэ нэмэлт өөрчлөлт оруулж байгаа учраас засан сайжруулад энэ нэмэлт өөрчлөлийг батлах юм бол бид нам гэдэг энэ юм унаа сугарч гараад байгаа хууль мөрийн орон зайгаас мултарч гараад байгаа энэ зүйл дээр бол нэлээд томоохон алах юм. Зүгээр энд ашрам би бас баяр хүргэмээр байгаа энэ төслийг оруулж ирээд улсын хурлд Монгол Ардын намын бүлэг хилцэж байгаа юмд бас одоо улс төрийн хүсэл зориг өөрөө өөрсдөө шинчлэх хүсэл зориг жолон жил бас түгжигдмэл байлаа шүү дээ. Би ч одоо цагтаа намын дотоод дүрмийн өөрчлөлт оруулах шинчлэлийн заалт хийжсэн ч гэсэн цаад нөгөө өгсөн үндсөө үл уурган дээр байхгүй учраас ингээд нцагдаад өнөөдөр хүртэл явж байгаа. Одоо бол харин анх удаа юм нэг улс төрийн шин хүсэл зориг байна. Энэ өдөрлөг бол бас энийг шийтгэнтэй явж байгаа гэж харж байгаа. Гэхдээ эцсийн үндэ бол шийтсний дараа л одоо энийг зүг боллоо гэж хэлнэ гэсэн ш. Ингээ зүгээр орхичоод энийг хилцүүлгий хайж болохгүй. Энэ ер нь таш маш онцолч хэлэх юм нь бол улс төрийн энэ одоо үр дагаврыг тооцохдоо бол нэг асуудлыг тооцох. Энэ нэмэлт өөрчлөлтийг зүгээр ингээд хилцүүлж агаад ингээд маш нарийн гэж авахгүй гурав урсгалт нь хайх юм бол энэ цаашаага төрийн удирдлагын тэглэм хэлбэрийг өөрчлөх асуудал үүсэх боломжтой бол. Тэгэхээр энэ удаа бол парламентын ардчлалыг өөрсдийг нь одоо бичсэн парламентын ардчлалыг ихчүүлж ард түмний засаглах эрхийг бүрэн хангахыг ирмэлцэж байгаа бол одоо бол засан сайжруулалт батлуулах чиглэлд нь бид бүх чиглэлтний ус. Тэгэхгүй одоо нэг телевизний нэвтрүүлэг юм уу нэг хөдөлгөө хэсэг бүлэг хүмүүс эсэргүүцэлд автаад энэ дээр зогсох юм бол энэ ямар далин болох вэ гэхээр зэрэг үндсүүлийн байгууллаг цаашлах халтх тийм далмиг бол цаашаа өгч учраас энэ маш сайн бодож энэ асуудлаа би одоо тооцож хөдөлсөн гэж бодож байгаа. Тэгээд ямар ч сан урд нь ажиллаж исэн хүний хувьд одоо бол судлаач иргэн хүний хувьд бол
энэ ажилд нь тус нэмэр болохгүй. Тэгээ бусдыг ч гэсэн уриалж байгаа нь асуудал байна уу? Байна. Нутгийн удирдлагын асуудал дээр ихэд өдрүүлсэн тийм ээ. Хорооны даргаыг иргэд сонгоно гэхэд одоо дүүргийн дарга гээд орцсон ба шүү дээ. Би үлчил хорооны дүүрэг дээр нь санал нийлэхгүй байгаа. Гэтэл хорооны дарга дээр сайн муур дагуурын бид ярих хэрэгтэй шүү дээ. Энд чи олон хүн шүүмжилж байна. Сайн дарга. Хорооны дарга. Тийм, хорооны хэсэг даргаыг, хороо дүүргийн даргаыг бол иргэд одоо өөрсдөө шууд сонгоод тэгээд одоо болон чинь тгийж сонгодгүй шүү дээ. Хорооны даргаыг манай одоо зарим хүмүүс тайлбарлахдаа хорооны даргаа сонгуул болдог гэдэг. Үгүйлдэт чи үндсэн үйл зааснаар хорооны хэсэг даргаыг сонгоход бол хорооны иргэдийн нийтийн хурал хийгээд нэр дэвшүүлээд тэгээд дээдлийнх нь одоо нийслэлийн хэсэг дарга нь дүүргийн хэсэг дарга нь томилдог сумыг ч гэсэн аймаг юуны багийн хэсэг даргаыг сумын хэсэг дарга томилдог байхгүй. Гэхдээ энийг өөрчилж байгаа. Тэгээд сум дүүргийг бол үндсэн байгууллага гэсэн мэл. Энэ дээр дүүрэг харин нутгийн өдөртгой бол үндсэн байгууллага мөн үгүй. Сум бол яа харахгүй юм. Улаанбаатар хот нийслэлийн тухайд хотын тухайд аваад үзэх юм бол хороо бол яа харахгүй нөгөө үндсний гэж байхаар байна. Тэгээд энэ дээр бол яг нөгөө хүмүүсийн танин мэдэхүйн хувьд бол сум дүүрэг хоёр адилсах хүмүүсгүй байл ингээл юм ярьдаг. Статусын хувьд бол энэ бол одоогийн үндсэн үйл бол зөв хийгдсэн байдаг. Тэгээд хот тосгоны асуудал бол бүрхэх тусгацсан байлаа. Хуучин шигэ зөрөгтэй мэдрээ өндө томьёолыг бол өөрчлөж зүгээр улс орон нутгийн харьяалалтаа гэж. Тэгээ томьёол нь бас алдаатай юм байлээ. Зэрэглэлтэй байх хэрэгтэй. Хуучин үг аваад хэрэгэлж. Энийг засах юмнууд байгаа. Тэгээд зүгээр энэ дээр харин нэг хэлгээд хорооны даргаыг хорооны хэсэг даргаыг иргэд одоо шууд сонгоход бол нэг асуудал хөндлөгдөд байгаа. Хорооны хэсэг дарга иргэд хорооны биш хорооны хэсэг даргаыг сонгоход хороо иргэдийн одоо төлөөллийн байгууллагатай байх уу? Одоо бол иргэдийн нийтийн урлагийн төлөөллийн байгууллага байхгүй. Тэргүүлэгчт нь одоо ингээд үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр хорооч их том байна шүү дээ. Одоо хороонд чинь дотор манад хэд хэдэн хотхнууд байна. Одоо том том хотхнууд. Тэгээ хот биш тийм ээ. Хотхон гэж хэлүүлээд зохимжтой одоо амьдрал дээр үүсчлээ. Тэгэхээр энэ ийм тохиолдолд бол энэ хорог хорооны даргаа ингээд томилж байгаа үед бол бие бол хорооны иргэдийн зөвлөлгээд 9-15 хүнтэй ч юм уу ийм юм давхар сонгох. А сумны зэрэг даргаыг сонгож байгаа үед сумын иргэдийн төлөөлөгчдөд урлыг бас иргэдээс сонгоно. Сумын зэрэг дарга гэхээр адилхан сонгуулийн хэлбэр бол дэлхийн орнууд бол байна байгаа. Гэтэ энэ дэр нэг асуудал байна. Сумын шилэр намууд сумын иргэдийн урлалд нэр дэвшүүлэх үгүй. Сумын зэрэг даргад. Хуучнаараа одоо намууд ингэ сумын зэрэг дарга дээр ч оролцоод сумын иргэдийн урлал дээр оролцоо явах юм бол нөгөө улс төрчдөг бүжгэндэг одоогийн эмч нь шин хэлбэрээр хүч авах магадaltaа байна. Сумын улс төрч нь орон нутгийн улс төр гэж бас тусдаа зүйл байна л да. Монголд ч юм бол орон нутгийн улс төр бол бас халуунчтай. Тэгэхээр тэр халууныг бол илүү амьдлаг, тэднийг илүү эргэллэг болох гол юм нь бол намын зүв суралцаг бол хязгаарлах тиймий бодолц чийхгүй бол зөрсөн зорилоос гаччих боломжтой. Нэг юм байгаа. Бид нар бол яг сумын сэг даргаыг бол иргэдээ сонгохыг бол дэмжижээс. Ер нь бид нар ч хот тосгоноо амьлуулж чадахгүй, хуулийг биелүүлэхгүй байгаа шүү дээ. Тэгээд амьлуулж исэн бол хот тосгоны захирагч нар иргэдээсээ сонгогддог бол сумын сэг дарга бол нэгжийнхэн төрийн удирдлагынхаа хүрээнд одооныхоор ингээд явж болохоор байсан. Харамсалтай нь бол одоогийн явж байгаа процессыуд бол гажуудаад хот тосгоны асуудлыг буруу ойлгож байгаа үед бол ер нь л яг судалгаа шинжилгээ нүүби хөгжлийн хөтөлбөр судлаачдын хийсэн зүйл бол сумын төвшөнд иргэд шууд сонгогддог энэ асуудлыг бол өнөөдөр бол үүсэх арахгүй эхлэх нь зүйтэй. А дүүргийн төвшөнд бол энэ асуудал судалгаа шинжилгээний төвшөнд бол цаашаагдж байгаагүй. Аа. Энэ нутгийн өөрө удирдах байгууллага дээр оржилж байгаа бас нэг зүйл нь орон нутгийн өөрө татраа тогтоож болно гэсэн нэг юм агуулгатай заалтаа багш байсан. Энд дээр хүмүүс бүр амар олон талгуудтай юм болох юм шүү гэсэн шүүмжлээ. Тэрэн дээр харин энэ одоо манай боловсруулалтын чанар байдалтай бас холбоотой яг нутгийн удирдлагаас би жоохон шүүмжлээд байна шүү дээ. Шүүмжлээд байна. Боловсруулалтанд оролцоогүй. Тэгээд сая ингээ харахаар томьёол нь алдаатай юм лээ. Тэрний үгээр сум болвол өмчийн болон татварын татвар тогтоох эрх хэдлэн гэдэг ингээ заацсан. Тэгтэйгээд. Тэгэхэр чинь шин төрлийн татвар сум иргэд тогтоохор чим өнөөдрийн байдлаар засгийн газар шин төрлийн татвар тогтоох эрхгүй, аймаг нийслэлч эрхгүй. Тэгэхдээ тэрний үгийг харах юм бол манай улс орнууд хэлж хуулиар тогтоосон хязгаарын хүрээнд гэж байгаа шүү дээ. А тэгвэл би хэлж байгаа. Тэгвэл яг ардх үгийн та нар бутуу одоо томьёолсон татварын хувь хэмжээ гэж байх хэвээр. Тэр бол одоо ч гэсэн байгаа зүйл баггүй засгийн газар аймаг нийслэлийн хурал засгийн аймаг нийслэлийн хурал засгийн газарт их хурал ирэхэд шилжүүлж болдог байхгүй татварын ерөнхий үйлдэл ч байж байгаа. Тэгэхээр одоо суманд бол бид нар яахын тулд хуулиар тогтоосон хязгаарын хүрээнд одоо зарим одоо татварын хувь хэмжээг тогтоох хэрэг үүсэж. Энэ бол шин төрлийн татвар биш. Одоо ч гэсэн манайхаа ялж байгаа малын үлийн татварыг одоо бий болгоё. Тэгтээ ингээд улс орон дээр нэг жигд байхгүйгээр тодорхой хувь хэмжээ 0 татвартай байх уу, 0.5, 1-2% татвартай байх уу гэдэг магадгүй энэ цаад гаргалгах нь бол сумууд
иргэдийн хурл энэ дотор нь хийх. Түүнээс яг тэр татварын нь бол тэр татварын хуулиар их хурл засгийн газрын хяналтандаа байлгаа явах. Энэ утгаар бол дур зоргоор айлчлуулах гэж байгаа биш, томьёолын алдаа. Аа. Өмчийн тухайд бол харин яг хүмүүсийн асуулт асуултын нэмэг тавиад байгаа. Аймаг нийслэлийн төвшөнд бол өмчийг бол сүүлийн одоо 13 жилийн хугацаанд бол тодорхой өмч хөрөнгө объект шилжүүлсэн байдаг. Энэ дээр араас нь төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийг шинжилж өгөөг учраас төрийн болон орон нутгийн өмчийг юу нийтийн өмчийн энэ одоо удирдлага менежментийн асуудлаар одоо 13 жил шинэ хууль гараагүй одоо цагаас хоцорсон юм хууль байгаа. Энэ дээр шинэ хандлага гаргаж аймаг сум дүүрэг эднэр өмчтэй байх ёстой гэдэг үндсүүлийн концепц бол байгаа юм. Аймаг байтугай сум бас өөрийн өмчтэй байна. Тэр сумын төвшөнд өмч ярьж эхлэх цаг бол болсон гэдгийг би бас үлэмж. Ер нь сум гэдэг чинь одоо бидний хараа бол энэ бусад орны коммунууд шүү дээ. Коммун гэдэг чинь бол 1000 үнтэйч коммун байна, сая үнтэйч одоо хот коммун байна. Одоо энэ манай энэ улсуудыг хотыг ярих юм бол би зүгээр ташрамт хэлэхэд манайхаар бол дүүргийн статустай хот, хорооны статустай хот гэж байгаад байгаа байхгүй юу? Тэгээ нийслэлийн статустай хот гэж янз янз ингэ байдаг хэлбэрүүд нь. Тэгэхээр энэ сум гэдэг үү юу? Манайхаар бол одоо энэ коммунууд бол өмчтэй байх нь зүг хэрэг. Өмчтэй үү гэж сая нутгийн өрөө төрөх үндсэн байгууллагынхаа үүргийг гүйцэтгэж бие даасан байдлыг эдийн засгийн чадвах иргэдэд үйлчлэх асуудал нь бодит биелэл бол. Тэгэхээр өмчийн асуудлыг их тодор томруун харуулах тэр юм нь бол үндсүүлийн залт зүг. Томьёол дээр жоохон мэдээж ажиллах шаардлага. Аа. Энэ удаагийн төсөл дээр ерөнхийлөгчийн эрх мэдлийг хязгаарлаж гүйцэтгэх засаг бол ерөнхийсад эрх мэдлийг нэмсэн байна гэдэг шүүмжлэл ер нь яг төсөл орохоос өмнө яригдчихсэн л та. Үнээр яг тийм харьцаа алдагдсан зүйл байна. Яг уу төслийн ерөнхий агуулгыг харахад бол ерөнхийлөгчийн эрх хумигдах гэдэг утгыг хэрэглэх юм бол шүүх мэдлийн өрөөнд байгаа. Шүүхэрхээ зөвлөл бол шүүгчнэрээ өөрөө үндсэндээ томилох ийм одоо байдал үүсчихэж байгаа. Одоо бол шүүхэрхээ зөвлөл сонгож шалгуулад дээд шүүхийн тухайд бол их хурлд одоо танилцуулаад тэгээ ерөнхийлөгч томилж байгаа. Одоо манайхаар бол зарим үний хэлдгээр батламжилж байгаа нэ, үндсэн үйл нь би энэ нөгөө нэр томьёо хэрэгэлт дургуухгүй батламжилсан шийдвэр гаргадаг юм бол. Тэрнээс батламжилна гэдэг үг бол хэлбэрийн энд оруулаад ирсэн бил. Тэгэхээр тэр тохиолдолд бол ерөнхийлөгч бол одооний энэ үндсэн үеийн нэмэлт өөрчлөлтөр бол яагаад энийг тусгасан юм бэ гэхээр нөгөө өмнөх ерөнхийлөгч маань энэ нөгөө батламжилж шийдвэр гаргадаг татгалцах байдал үүсгээд ингээд явж исэн учраас улс төрийн нөлөөлөлтөд холбоотой шүүгчдийн томилгоонд их оролцож исэн гэдэг шалтгаанаар бол энийг юу нэг засан сайжруулах ёстой гэдэг үүднээс томоохон өөрчлөлт хийж байгаа. Энэ дээр ерөнхийлөгч институцийн бол хөндөгдөж байгаа. Зүгээр цаад онол ном зарчмын хувьд бол нэг тийм гажиж байгаа зүйл байхгүй. Олон орон яг ерөнхийлөгчээр одоо ингэж баталмжилжсэн шийдвэр гаргаж томилдог энэ дэг ёс үн төрийн тэргүүнд хүлийн зөвшөөрч төрийн нэрийн өмнөөс ингэж шийдвэр гаргадаг учраас энэний цаад агуулга бол бий. Энэ дээр бол яг жоохон маргаан хүүсэх юм билээ. Зүгээр энэ бол би бол энэ ерөнхийлөгч шүүхийнхэн болоод нэрж судлаач их хурлынхэн бол энийг сайн ярих хэрэгтэй байх гэж бодож байгаа. Аа ерөнхийлөгчийн гүйцэтгэх мэдлийн хувьд оролцож байгаа томилгооны асуудал дээр бол ерөнхийлөгч зарим талаар бол эрхэн жоохон өргөтгсөн гэж хэлж байна. Тухайлх юм бол ерөнхий сайдыг өргөн мэдүүлснээс хойш одоо 40 хоногийн дотор томилж чадахгүй бол их хурлыг тарах шийдвэр гаргадаг байсныг одоогийн оржогоор бүр юугаар ерөнхий сайдыг анх тоорчулах гэснээс хойш одоо 30 хоногийн дотор томилж чадахгүй эсвэл ерөнхий сайдыг томилох нөхцөл байдал үүссэн мөн огцорсны дараа томилох нөхцөл байдал үүссэн дараа томилж чадахгүй 30 хоног юм бол ерөнхийлөгч өөрөө шууд тарах үсгээр ингэж суурийн нь бол өргөтгсөн билээ үндслэх. Тэгэхээр ерөнхийлөгч бол их хурлтаа хариуцлага тооцох ерөнхий сайдтай нь холбосон энэ юм бол нэмэгдсэн байна гэж харж байгаа. Аа түүнээс бусдаар бол ерөнхийлөгчийн нас 55 нас байх. 6 ийм асуудал 6 жил гэсэн хугацаа хоёр төр өөрчлөлт орж байгаа. Энэ бол маргаантай асуудал. Энэ ямар ач холбогдол? Яагаад гэвэл одоо энэ үеийн хувьд бол гол яригддаг зүйл нууц биш л дээ. Энэ чинь нөгөө манай ерөнхийлөгч нар маань арай залуу одоо залуудад байна тийм ээ. 45-та одоо хамгийн энэ өмнөх ерөнхийлөгч нь бол ингээд залуудаа ингээд хоёр удаа сонгогдсон 8 жил гарчгаар улс төрийг буцаж орж ноцоод одоо ноцолдоод ингээд одоо төвөгэд байна л гэж хэлэх гээд байгаа санаа шүү дээ. Тэгэхээр 55-та байх юм бол 6 жилийн хугацаанд нэг удаа сонгогдоод өмнөс сонгосго 5 жилдээ сонгогддог. Тэгэхээр 6 жил байгаад дахин сонгогдохгүй ингээд байгаад тэгээд 61 хүрээд төвтэй гараад ингээд 50 сайхан суу гэдэг имийг л одоо хүчээр хийчих гэж байгаа. Зүгээр насны хувьд бол яахаар гоо нөө хууль зүйн төсөөд байсан то манай энхүүр хуульч бол хилээд байгаа.
энэ 55 нас бол хуучнаар үлдэх ёстой юм. Эмэгтэйчүүд иргэгийг одоо гендерийн асуудал хөндөж байна. Гендерийн мэдрэмжтэй бодлого бол үндсэн хуулинд байх ёстой. Улс орнууд энэ чинь багсгах тухай ярьж байгаа. Жишээлбэл одоо зарим 25-та 30-та эсвэл дэлхийн хамгийн том шилдэг сургууль суралцж байгаа зарим манлайлагч тэр одоо оюутнууд чинь нууц биштэй болох усуд бид би улсынхаа ерөнхийлөгч бол. Гэтэл одоо 35-та жагссан мундаг туршлагатай гадаад ажиллаж байгаа тэгээ олон нийтийн дунд дэмжлэг аваа гарч ирэх боломж жишээ нь одоо хаагд хүсэл эрмэлзэл хүртэл боомлогдсон тийм ээ. Манай Орос улс гэд одоо говь төрсчин бол 35-та байна шүү дээ ерөнхийлөгч. За энэ урд байгаа хятад гэхэд одоо 40 өнөдө 45 байна. Ингээ байж байгаа. Ер нь дундаж бол 40 байна. Тэгээ манай 45 бол цагийн юм аваад үсэх юм доошлуулдгүй маа гэх зүгээр байлгах асуудал. А нэг удаа тэр 6 жилийн хугацаанд сонгох бол зүб байна. А ерөнхийлөгч нар эргэж ноцож тэр улс төрлөө ордог ямиг шийддэг механизм нь бол бусад орнууд Франц бол үндсүүлийн одоо зөвлөлтөө үндсүүлийн цэцтэй бол өөрөө хүсэх юм бол ингээд насан турш ороод ингээд ажиллаж болдог. А зарим одоо Америк мэтийн орнууд бол номын сан байгууллаа сан байгуулж өгөө тодорхой хэмжээнд гадаад дутлаг болон нийгмийн одоо соёл гэрлийн ажилтнад төвчлөг үзүүлэхэд болцоог нь хангаж өгөөд ингээд бас ингээд хүчээ зөрүүлэх ийм боломжийг хангаж өгдөг шүү дээ. Зарим хүн бол үндэсний аюулгүйдийн зөвлөлч гэсэн зөвлөхийн статустаа оруулах. Тэр нь бол эргэж төрийн галтаагаар орж ирэх боломжийг бас коридор үүсгэж учраас дэмий юм гэдэг. Тэгэхээр энэ асуудалтай нэг ийм л ойлтож байгаа. Би зүгээр энэ асуудлыг бол яг яриад бас олон том юу гэж үзэх нь одоо телевиз үзэж байгаа тийм ээ. Одоо Сүхбаатар дүүрэгт байгаа, Сонгон Архинд байгаа, Баян Онгорт байгаа, Дарханд байгаа, Хөвсгөлд байгаа, Арангад байгаа энэ улсууд маань одоо телевиз үзэж байгаа улсууд маань энэ дэрсэн санал бодлоо хэлсэн. Энэ бол цэвэр одоо бидний хүлээж авах одоо тэр зүйл мөн үү гэдгийг л бодож шийдэх асуудал. Аа. За төгсгэлд нэг асуултыг тавьчихна. Энэ сонгуулийн тогтолцоог хуулиар тогтооно гэж заачсан маань шүү дээ энэ төсөлд. Тэгэхээр энэ өмнөхөөсөө ямар ялгаатай зүйл юу байгаа? Вэ яг энэ дээр одоо инээдтэй зүгээр үг нь хувь тэнцвэрлэх олонхыг сонгох арга гэх буюу мажоритар бол хувь тэнцвэрлэх аргыг аль алины ашиглаж болохыг л хэлэх гээд байгаа. Тэгээд тогтолцоо гэдэг үг оруулчихж байгаа нь яг хөөхөр манай их урлын гишүүн даваас сүрэн аюур сайхан гишүүд энэ хэрэгдэх хэлцүүлэг дээр яриад байсан баг. Энэ цаана бол намыг сонгох санаа агуулгатад байна. Тэгэхээр би хэлэх гээд байгаа. Миний хувьд бол энэ цаана бол бидний зорж исэн юм бол ер нь шууд хэлэхэд хувь тэнцвэрлэх тогтолцоог ашиглаж болох юм. 100% биш шүү дээ. Ер нь бол энэ улс чинь бол одоо тэр цэцсний 16 онд гаргасан шийдвэртэй бол Монгол улс ер нь мажистарын бараг томсгосон, жижигэрсэн. Одоо ийм л хэлбэрээр л зөвхөн сонгууль явуулж болохыг зөвшөөрсөн юм шиг юм шийдвэр гаргачихад байгаа. Үндсүүлд тэг заасан. Тэгэхээр үндсүүлд нэгийг үү таалгыг гаргаж өгөх юм бол тогтолцоо гэж. Зөв нь бол хувь тэнцвэрлэх гэдэг тэр агуулгыг нуугаад ах юм байхгүй. Энийг л оруулж өгсө. Ер нь энэ намуудыг бид нэр одоо ингээд үгүйсгдэг. Мөртлөө намд буруу өгдөг. Намаа бэхжүүлэх хариуцлагатай болох гол юм чинь сонгуулийн тогтолцоо, хувь тэнцвэрлэх тогтолцоо шүү дээ. Бодлого хөтөлбөрийн төлөө хэдүүлээ саналаа багаар нь шийддэг тэр системийн дэмжиж боломж олох хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй ингээд хүнийг харж гэж байна. 27 жилэл ерөнхийдөө ч хүнийг харж өгч байна. Орон нутгийн сонгууль хүнийг харж, их хурлын сонгууль. Баахан хүн харсан улсууд. Гэтэл энэ улс орны чинь бодлого багаар. Одоо энэ ардын нам, ардсан нам, бусад намуудын хувьд ард түмэн чамлагдж байгаа юм баг нь биш. Таны хайжууд хэн байгаа, ямар баг байгаа. Тэгээд болж бүтэхгүй л их багаар нь хариуцлага тооцгохоор манай нам бол ер нь гайгүй. Боловсруучны бодлого жоох алдагдчихээ. Тэр хүний сольчий. Тэгээд юм яриахаараа намын дарангуул тогтох чинь. Нам нэг нам шиг дөрвөө барьдаг, нам нэг баг шиг байж чаддаг, бодлоготой байж чаддаг. Энэ багцлсан системийг чинь задлаад байгаа юм энэ нэг тийм хүнээр явж байгаа юм байна. Тэгэхээр энэ дээр холимог системийг явуухад саад болж байгаа юм бол энэ цэцийн дүгнэлтээр нь одооний үндсэл төвчгчээд байгаа учраас энийг зайлшгүй одоо нээж өгөх хэрэгтэй. Тэрийг үгэнд зөргөлтөд хилчмээр байгаа байхгүй юу? Сонгуулийн тогтолцоо гэдгийн цаана бол хувь тэнцвэрлэх системийг ашиглаж болно. Тэгээ энэс бол айгаад бараг цэрвээд тэгэд одоо үнэхээр тэгж яриад байгаа улсууд бол бараг тэр яриад байгаа улсууд нь хамгийн сонирхолтой нэг намд байгаа гişүүд байна. Би бол одоо бидагч хүн бол энийг бие даасан гişүүч гэдэг юм уу? Бусад хүмүүс шүүмжлүүл ойлгоо. Намд байгаа намынхаа байгуултыг бэхжүүлэх эсрэг юм яриад байгаа. Тэгээ энийг бол шийтгэл хэрэгтэй. Тэгээ энэ цаг үеэ бодох хэрэгтэй шүү дээ. Аа. Улсын хурлын гişүүдийн нөлөөнд автдаг байдал одоо бол нэлээд өндөр байгаа шүү дээ. Тэгэхээр олон нийтийн зүгээс юу хүлээж авсан гэхээр магадгүй улсын хурлын гишүүдийн тоог нэмэх юм уу? Иймэрхүү зүйл заалтууд орж ирэх байхаа гэсэн хүлээлт байсан. Гэтэл энд бол байхгүй болох шиг байна л да. Тоо нэмэх гэх мэт асуудал. Тоо нэмхийг бол өнгөрсөн тэр анхны ажлын хэсэг дээр миний толгойлж байгаа ажлын хэсэг дээр бол би өөрөө хүчтэй тавьж ирсэн. Шүүмжлэгдэж байсан олон нийт тухайд одоо 11 он шүү дээ. Тэгэхээр энэ яагаад тоо асуудал чухал байгаа 99 гишүүн гэдэг одоо тоог гаргаж тавьсан юм бэ гэхээр 76 дээр яг хүмүүс бол 120 30 гэдэг энэ улс орнууд тийм л байгаа л да 101 гэднэр гээд доотлоо.
Ягаад эрийн хэсэгт юм гэхээр зэрэг Монголын хүн амыг нь аваад үзэх юм бол одоо тухайн үед 92 онд үндсүүл баталж байхад бол 2 сая 100 гаруй мянган төс. Одоо 3 сая 240 мянга болчлоо. 1 сая 100 мянгаар нэмэгдсэн байна шүү дээ. 3-ны 1-ээр нэмэгдчих. За ингээи 3-ны 1-ээр тоог пропорцлоо үзэхээр 100 гарахгүйгээр арай наан татхаар ирээш. Эдийн засгийн хувьд арих хүчин чадал бол бид нар бол одоо маш олон дахин нэмэгдсэн. Төсвийг одоо үзэх юм бол анч 10 гаруй дахин нэмэгдсэн. Эдийн засгийн тэрнээс том одоо тэлчихсэн гэж хэлж болно. А нийгмийн бүлгүүд бол маш олон болсон. Одоо нэг хэдхэн үйлдвэрчний хэл залуучуудын холбоо, эмэгтэйчүүдийн холбоо, нам дахсан эдэн одоо бусад шин дэвшил холбоо ч гэдэг юм уу. А ингээд залуучууд эднэрийн холбоо байсан бол Монголын нийгэм шашин бол нийгмийн бүлгүүд, мөн ажил мэргэжлийн маш олон мэргэжлийн холбоо давхраа бий болсон. Ингээд үүсгэх төл нийгмийн төлөөллийн хувьд хангах шаардлага байна. Парламент гэдэг бол хууль тогтоон төлөөллий. Тэгэхээр манай энэ одоо улсын хурлын төлөөллийн шинжих баг. Хууль тогтоодог байгууллага гэж эсвэл төрийн хөвтэй байгуул. Төлөөлөх байгууллагын хувьд 76 манайх их гэж ярьдаг байхгүй. Яг л нөгөө 76 гишүүнийг харахтаа төлөөлөгч гэж харддаг. Дарга гэж харддаг. Тэгэхээр даргаыг бууруулад байвал мэдээж одоо сайн гэдэг юм уламжлалт хандлага. А энэ тоог яга нэмэгдүүлэх гэдэг байгаа хэрэг цөөхөн хүн ингээд 76-аа байгаа болохоор зэрэг 5 гишүүч маш их одоо аимшигтай хэрэгмэлтэй байдаг. Бусад улс орнууд 100 хэд болохоор 5 гишүүн юм болдгоо. Манай 76-аач бол бүгд одоо үг хэлэх хэрэгтэй, бүгд санал гарах хэрэгтэй. Тэгээ хэсэг бүлэг цөөхөн хүн нийлчихлээ. Улсын бодлого төлөөлдөг. Тэгэхээр энэ байдлыг чинь тоог нэмэгдүүлэхэд төлөөллийн шинж нь нэмэгддэг. Одоо дурд зургаараа үг хэлээд байх биш. Сахилга уттаа багаар нүй бүлэгд нь одоо багцлж одоо үг хэлэх санал өгөх хэрэгтэй нь одоо ингээд санал гарах хэрэг нь олгодог. Ийм сахилга уттаа ийм шахахад бол яа харахгүй давжаа энэ 76 одоо би давжаа гэж байнга хэлээд байгаа. Манай энэ парламент чинь бол их тийм цонхон жижигхэн парламент шүү дээ. Тэгээд тэгрийг эсэргүүцдэг хүмүүс юу яриад гүүхэр тэгсэн нэ Ардын хурлын гээд баг хуралтай гэдэг хоёр тахимтай байна. Тэр чин бол одоо бүр их хэдэн сүн үнтэй парламентын асуудал ярьж байгаа байхгүй зардал чирэгдэлт талаас. Гэтэл тэрийг дэмжиж байгаа хэрнэ 76-99 юм уу 100 үед болгоё гэхээр ингээд эсрэг үүсэт өгдөг. Ичи цаацны бүрэлдэхүүний өргөтгөх төлөөллийг нэмэгдүүлэх гэдэг санаа байхгүй. Тэгэхээр энэ асуудлыг ойлгомоор байгаа. Тэгээ энэ удаа бол энэ бол яхааргүй болгоомжт бол олон нийтийн шүүмжлэлийн бай болно гэж болгоомжлсон баг. Ер нь бол шийдэх хэрэгтэй юм шийтгэл байсан. Тэгээ яг энд одоо энэ удаагийн цаг үе таарахгүй мөн гэдэг сүулт бол хожим нэг шийтгэл болно л тоо. За баярлалаа цаг гаргаж хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Анхаарлаа хандсан үзэгчдэд баярлалаа. За манай өнөөдрийн ярилцлагын зочин улсын хурлын гишүүн хуульч Сүхбаатар байлаа.